Ордитэнд 20 хавартай Юсүхэ эцгийг минь тэнгэр талхилав. Энэ илүүслийн төлөө марнил дээр хийсч малэр эднийг хөлөглөж авна. Хамын та Юсүхэг хэрлэгтэн тушаах замыг надад зааж хэл. Өмнө чи Юсүхэгээ таних уу? Тань. Олонтой тулаанд хирж үтсэн ч хэгмдэн сорив авч хэн мод ялагдсан учраас цусыг нь танилгүй яах вэ? Энэ сүдрийн хот ави арг сичайч. Чи миний үгийг сонс. Өстнөө бүү ойноосоо авч хай. Юсүхэг хоёул хороохын тулд эхлээд энэ баруун жигүүрт байгаа Минлэгтэн гэдэг нэртэй ард гарвалтай далдгар хүүрийг алхаас нааш аминд нь хүрч чадахгүй. Минлэгийг алыг ихээр тэр зүүн дээд талд нь байгаа Амай гэдэг нэртэй алцгансан хүүхэн бас гарч ирээд харваад унахгүй. Энэ хоёрыг алж байж Юсүхэг хаагаар нь ханзалж салтаагаар нь цуулж болно. Гэвчиг цаадах чинь хэр баргийн хэрүүл тулаанд ялагдахгүй хэгжүүн гэдгийг мэднэ үстэй. Хөлн нисэдл өлмийн дүүлээд л байдаг учраас өн хөлөнд нь хууртаж байгаад эсгүүлдэг шүү та нар. Тэр хорт зэвэнд хормойд нь байдаг говийн алтан тэмээн аазны хортой гонхуу дэгээтэй зэв байдгийг анзаардгүй шүү бас. За тэгээд хормойноос найхаар ташуураас найх шаардлагатай. Бас л нэгэн хорт ташуур. Дүүлээд ороод ирэхэд дүрсгүйхэн жаахан эсгүүр үлдээн. Дүүхэлсэж байгаа та нар 2 хоногийн дотор хойноосоо тайлах хийлэхүйс зогтс болдог шүү. Өвгүүд минь хорт хоёрын зэвсгнээс нь бие манах гэж байгаад хойно нь Амайд нухуулж байдаг нь та нар шүү. Энэ бултыг сэтгэнэ гэхээр яалтчгүй хэрүүл тулаан авч урд тулааны дайчин учраас алсаас нунтаар алж болно. Энэ үний сул тал. Ойрын зайд бид олигтой үр дүнд хүрэхгүй. Холын зайдал харин Юсүхэг хошногыг нь цуулж холхол байлгүй. Олигтой цэргийн зэгц зураагүй байгаа нь олон зэгцтэй учраас өвгөн би зураагүй. Хэрүүл тулааны олон зэгцээс нь хэнэ миний хойноос гараад явчихсан олон тулаан гар. Иймтээс өртөн ол золголтхын ёроол чи бидэнд байна уу? Учран уулзахын ёроол байна уу? Сүрхтэр нь бороогоор нүдж сүүлтээс нь ташуураар зодож байгаад л устгахаас өөр арга байна уу? Заах минь. Бид удахгүй дайнд тэргүүлэн товтлоо. Тэгэхэд говийн жимээр манай зуус сэлгүүцэх нь байна. Тэгвэл хинтээ толох бай. Хэн гэдэг эдэртэнтэй, хэн гэдэг баатартай толох бай. Говийн жимээр бид
Баатартай тулгарахгүй. Нэг бол ов нэртэй Дэмий сохор үгүнтэй тулгарна. А үгүйтэй бол Сүлдүү гэдэг сүрэн алдарсан туранхай залуутай тулна. Баатар гэж тоолж хэрэггүй ч гэсэн Бартаа болж бид нарт учрна да. Энэ олон жил манайтыг Борчиг үний хүрээн дээр буулгачихгүй. Тайчуудын хүрээн дээр асгачихгүй явсан Эрдэнэ гэхээр Иесүгэж тэрнээс дор юм уу та? Агаа чууч тэрнээс дээр юм уу? Өвгөн би лав таамагламгүй. Говийн жим гэхээр хамгийн түрүүнд чи энэ овчин гэдэг сохор үгнийг тоолж байгаа. Эхлээд чамайг тэр гэртээ угтана. Элдвтэй хөөхөн хөвгүү догтно. Месанцуулаад л гараад ирнэ. 7 настанд алуулчихсан байвал би лав гайхгүй. Дорой 5 настан гэж байгаад хутгалуулчихвал би лав тооцооны дагуу гэж тоолно шүү өмнө. Тэр үгэн ямар тэмдэгтэй вэ? Тэмээнээс тэмдэгтэй. Дэндүү өндөр, дэндүү ойргон зантай. Орилж хашгирсан олиггүй нэгэн байгаа. Мортор давтлуул яана уу? Замаа мэддэг хүнд бид нар мортоор давтлаад нэмэр байна уу та? За яах вэ чи цээжилсэн ганц зам дээрээ чихчтэй нэг дайн хийлээ гэхэд 1000 таар учрахад 100 таар л гарч ирэн заадагч. Тэгээд яах вэ? Эхлээд аж. Тэр нэг ундан хэлбэртэй бузар зураг байгаа биз? Им хүний хойд эрэхтэн мэд. Эр хүний урд эрэхтэн мэд. Тэр зургуудыг харж байна уу? За энэ чинь л тэрний тулаан шүү дээ. Би юу ч ухахгүй байна. Хошног юм уу? Сөвчд юм уу? Хошног сөвчд биш ээ. Хойноос чинь ухаж бөкснөөс чинь 3 удаагийн довтлохоо хийхийг хэлж байна. Хүн нэг удаа бөксөө ухуулахад айдаг юм. 2 удаагаа ухуулахад бүтдэг юм. 3 дахь удаага цогцсон дээрээ тоногтой ахуулж байдаг юм. Тэрийг л өгүүлж байгаа юм. Дандаа ухрах зааны эрт юм шиг дээ. Хойд гарч бол болгосоо. Чи 2 дугаарыг нэг хардаа. Нүүрэн дээр чинь буугаад ирж байгаа биз дээ. Нүүгэл дээр чинь магнараад ороод ирж байгаа биз дээ. Энийг бид хоёр яаж үлдэхийг мэдэхгүй. Өлмийнөөс чинь өндийгөд тэнгэрээс чинь буугаад ирж ч магад. Ийм учраас тэрэнд би тооцоо одоо болтол дүүрэхгүй байна. Тэгвэл ах минь энэ эрчим хуургатай мөн үү? Хэрвээ нэгүүдээ аваа ургуудаа, мангуудаа аруулаадтай нийцчихсэн байх юм бол эрчрэх мянгатын тулаан гаргадаг учраас тэмтэрхэд хэцүү дээ. Тэмтэрхэд хэцүү. Тэгвэл ах минь ан амтан дүүрэн дүрсэн ямар учиртай вэ? Ямар ан амтан? Энэ чоноо нохоо юу? Хэрэг юу галуу юу? Нэг юмнууд байна. Хэрэг. Хэрт чинь орж ирээд ховыг чинь сонсоод хошногыг чинь угчгаад гараад явдаг учраас хэрэг гэж чиний дэргэд байдаг хэцүүхэн амтнаар дүрсэлсэн юм. Нохоо гэдэг нь ямар учиртай вэ? Найз чинь болоод 8 алцаад сууж болдгийг нь хэлж байгаа. Овийн жимийг надад өгсөн нь энэ хорийн буха Тэмүүжин үгээ хоёр.
Энэ үгнөөс айсандаа тэр үү? Эдэртэн залууч энэ өвгний хатууг мэдэхгүй учраас элч бидэндээ л нөөлөглөж чамайг тэр жимээр давхил гэсэн биз? Чамд нэг сүгээ хэлгүү. Хэрв өвгөн овоотой тэр өндөр хүнтэй учрах юм бол татарын чигт явж байна. Хүсээгүй дайндаа оролцож байна. Хөлийг ч нь хүндрүүлээ, гарыг ч нь цайлгая юу гэд алтаа бариад торгоогч. Тэгэхээр цаадах чинь оруулчихна. Тиймэн хаалганы нугас байх. Тулалдахын оронд бэлэг бариад хүүхэн өгөөд, хүүхэд өгөөд, торго өгөөд, алт өгөөд байвал тэрэн шиг амархан дайн байхгүй. Тиймээс эдээ бэлттэй. Энэнтэй тулах гэж байгаа бол эдээ бэлт. Эдэн дээр чинь баясаад илч болоод тэр эсвхэ дээрээ өөрөө аваачаад өгчихнө. Ийм л ховжин амтан байгаа юм. Та дайн тулаан болгон дээр хэд хэдэн хүмүүнийг бүү алдаг бай гэдэг. Энэ ямар учир вэ? Тэрний ард ямар хонжоо вэ? Zawczo zamładza sara, zapchaj złożu, zawładza